За нэг 4.6 их найд уу 97,000 зээлдэг ипотекийн зээлтэй. Тэгээ энэ асуудлуудын нэг хойшлуулах юм яриад хэрэглээний зээлийг нэг 12 сараар нэг удаа хойшлуулъя. Ипотекийн зээл 6 сараар сунгая гэдэг нэг юм яриад. Тэгээ энэ бол одоо хэрэглэгчтэй үйлчилж байгаа хамгийн одоо сайн топ жишээ гэдэг ингэж хэлсэн тань. Энэ нэг МИК гэдэг газрыг нэг болиулъя гэдэг асуудлаар бид нар уулын засагтар хэлээ ярьсан да. Энэ донд нь мөнгө хөвлөдөг нэг энэ олон жил мөнгө хөвлж байгаа нэг юм. Монголын ипотекийн корпорац гэдэг нэг юм байх юм. Энийг татан буулгаад одоо шууд харилцъя гэдэг хэрэг зэрэг та нар төрлөгөө заавал явуулсаар байгаад. Одоо нөгөө ипотекийн зээл авч байгаа хүн болохоор одоо энэ журмаараа 6 сар зээлээ хойшлуулбал МИК дээр заавал бүртгүүлж ээж энэ ажил нь явах хэрэгтэй болно. Тэгээд МИК дээр дахиад бүрдүүлж шилжүүлээг болгоор бичгээрмтэй дахин бүрдүүлэх шаардлага гарна. Тэгэхээр зэрэг МИК руу шилжихэд бол дахиад 6 сар алдах гэдэг нэ гэсэн юм ярьчих. Ийм хүндрэл бэрхшээлт юмуд яваад их энэ МИК гэдэг юм одоо татан буулгач тийм ямар удаан байлгадаг юм бэ? Энэ ч одоо ард иргэдэд маш том дарамт болж байна шүү дээ. Ипотекийн зээл дээр чинь. Банкуд хоорондоо нийлж байгаа байгуулцсан дэг байгуулгын үстэй юм ч одоо. Тэнийг одоо болчих л доо. Наадах чи одоо дундаасаа одоо яг ингээд иргэдэг чиргдүүлээд гэрээ байгуул. Чи 6 сарын дараа ирж дахин одоо бичгэрмтэй бүрдүүлгээд ингээд хүн зоогоод байдаг. За МИКийн хувьд бол яг санхүүгийн зуучил хийдэг байгууллага. Санхүүжилтийн их үйлсүүрийн бараг 90% нь бол Монгол банк засгийн газраас гаргасан санхүүжилт. За үлдсэн 10% нь ТЗК 22 23 дээр арилжааны банкуд өөрийн хөрөнгөөр оролцсон байгаа. Тэгээд уг нь бол одоо энэ схем нь олон улсын стандарттаа хэрэгжээд явна гэвэл тухайн МИК дахиж хөрөнгөө баталгаажуулж хагаад олон улсын зах зээлээс нэмэлт санхүүжилт авах. Тэр нь эргээд энэ Монголын энэ ипотекийн зээлийн орчинд орж ирэх ийм л схем уг нь явах ёстой. А гэсэн энэ нь бол одоо бас төдийлөн идэвхтэй хэрэгжихгүй байгаа. МИК дээр барилга хот байгуулалтын яам, сангийн яам манайх хамтраад миний тушаалаар хяналт шалгалт хийхээр ажлын хэсэг одоо гарцсан ажиллаж байна.